G од x функцүүд нэм бол энэ функцуудаа g f од x функц нь x дээр байх x утгыг олоо гэж байна. За, хэдүүлээ эхлээд g f од x функцийг олъё. Юу гэсэн үг вэ? G функцийн x-ийн оронд x-ээс хасах нь 2-ыг орлуулаа гэсэн. Энэ тэгвэл x-ээс хасах нь 2-ын квадрат дээр нэмэх нь 3 тэнцүү x дээр нэмэх нь 1 болно гэсэн. За, энийг квадрат зэрэг дэвшүүлчих бол x квадратаас хасах нь 4x нэмэх нь 4 нэмэх нь 3 тэнцүү x дээр нэмэх нь 1. За, энэ хоёрыг уурш нь оруулаад төсөө тэгшүүдийг эмхтгэх юм бол x квадратаас хасах нь 5x, энэ хоёрыг нэмээд 7, 7-оос 1 яслаа 6 тэнцүүт. За, энэ квадрат гიშтгэлийг бодчих юм бол 1-р шийд нь 2, 2-р шийд нь 3 байна гэсэн. За, ингээ бидний хариу 2 3 гэсэн. Гэт би хариулт байна.